өөр нэмж шинээр тавихгүй, өрийг өрөөр дарахгүй, ер нь одоо өрнөөс салгана, мандуулна, хөгжүүлнэ гэд маш гоё амлалт дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр бол өнөөдөр үлгэр болж хувирсан. Бүрийн хугацаа нь үндсэндээ 2 жил 6 сар нь өнгөрлөө. Одоо нэг жил гаруй хугацаа үлдэж байна. Энэ хугацаанд эдгээр хүмүүс юм хийж чадах уу? Өнөөдрийн Монгол Ардын намын дарга Монгол Улсын ерөнхий сайд хүрэлцэх ярьдаг 3 ажилтай. Гүйцэтгэл нэгч байхгүй. Тэр ярьдаг 3 ажил нэг нь шатхуун үйлдвэрлэх үйлдвэр, байрны тэр нь хизээ баригдах юм бөөмөд, хизээ шатхуунаа гаргах юм бөөмөд. Тэр ажлын гүйцэтгэл нь хэдэн хувьтай явж байгаа бөөмөд ямар ч ил тод мэдээлэл байхгүй. Ингээд зүгээр л ярихаараа л одоо мундаг бүтээн байгуулалт эхлүүлж байгаа. Одоо Монголд байхгүй одоо нефтийн үйлдвэрийг барьж байгаа гэсэн нэг ийм үлгэрийн нэг яриатай. За хоёр дахь нь цэвэрлэх байгууламж барьж байгаа Улаанбаатар хотыг одоо өмхийн хамгаагаас салганаа л гэсэн нэг ийм юм яриатай. Мөн энэ ажил нь ихээсээ эхлээг нь мэдэгдэхгүй. Тендер нь бодлоонтой, бөө хил амтай ингээд байж хизээ эхлэх юм бөөмөд. Одоо ажил нь хэдэн хувийн гүйцэтгэлтэй явж байгаа, тендер нь юу болж байгаа, энэ талаар ил тод мэдээлэл байхгүй. 3 дугаар ярьж байгаа ажил нь саарл ус, цэвэр усны асуудлыг шийднэ л гэж. Аль л одоо 13 оны үед баха мянганы хөгжлийн суурилын сангаас одоо энэ одоо цэвэр усны асуудал, саарл усны асуудлыг шийдэх чиглэлээр 300 сая Америк доллар одоо өгөхөөр гэрээ хэлцэл яригдж эхэлсэн. За сая одоо яг энэ гэрээ ийгдсэн олон жил болсон энэ одоо гэрээ хэлцэл дээр очиж гар үсэг зурсан. За өнөөдөр ярьж байгаа 3 ажил өрдөл энэ. Өөр ямар ч бүтээн байгуулалт, хөрөнгө оруулалт хийсэн бүтээсэн зүйл байхгүй. 1 км-ч зам ашиглалтанд оруулсангүй, нэг ч бүтээн байгуулалт хийгдсэнгүй. За өнгөрсөн оны одоо төсвийн гүйцэтгэл дээр манай нарантай дарга ярих байх. Өнгөрсөн оны одоо ялангуяа хөрөнгө оруулалтын төсвийн гүйцэтгэл бол үнэхээр маш муу байгаа. Одоо өнгөрсөн он юу вэ? Одоо 18 оны. 17 оных ч гэсэн маш муу байгаа. Одоо энэ Монгол улсын төр гэж байгаа бол нийгмийн эдийн засаг улс төрийн нөхцөл байдалд бодит дүгнэлт хийж энэ асуудлаа ярих цаг болжээ. Хий хоосон шуудаагаар мөнгө цацаж энэ сошиалоор, твиттерээр, фейсбүүкээр өөрийгөө магтан дуулуулсан шудраг үнний төлөө тэмцэж байгаа баатар мэтэр өөрийгөө одоо олон түмний тархитолгоод хоногшуулах гэсэн ийм л одоо улс төр явж байна. Энэгээр ч ард түмэн хооллох юм уу? Энэгээр ч өнөөдрийн утааны асуудлыг шийдэх юм уу? Тэр шудраг үнэн гэж яриад байгаа тэр хий хоосон сүржин яриагаар нь Монголын ард түмэн хөгжих юм уу? Гэт ингээ яриул олон зүйлийг ярьж болж байна. Тийм учраас бид өнөөдөр бодит мэдээллийг сэтгүүлчдэд өгье. Ер нь одоо аюулын харанга дэлдээд эхэлчлээ. Хоёрдугаарт энэ Улаанбаатар хотын агаарын бохирдол үнэхээр хэрээс сэтэрлээ. Энэ соос дохио сүүлийн 3 хоног дараалан дугарлаа. Энэ дээр хинч санаа тавихгүй байна. Өнөөдрийн эрх баригчид сандал судлаа ярьж хэрүүл хийж байгаа болохоос биш. Монгол Ардын намын хувьд энэ нийслэлд байгаа сая 300-400 мянган хүн амын эрүүл мэнд, аюулгүй байдал, амь нас энэ бидний ирээд болсон хүүхдийн маань өвчлөлийн асуудал үнэхээр эднэрт огт хамаагүй юм шиг ийм байдлаар аашилж байна. Өнөөдөр яг энэ өвлийн ийм одоо ачаалттай, ийм агаарын бохирдолтой ийм цаг үед нийслэлийн удирдлагууд солигдож байна. Шинэ дараагийн дарга нь одоо томилогдоогүй байж. Яасан цагаа олж одоо халаас илгээ хийдэг. Яагаад он гараад хийж болдгүй. Өнөөдөр тулгамдсан ийм олон асуудлууд байж. Дээр нь өшөө цаашаа ярих юм бол энэ бензин шатхууны үнийн өсөлт хэмжээг алдлаа. Одоо та бүхэнд энэ хэвлэлийн мэдээ болгож яг энэ бензин шатхууны үнийн зөрүүг та бүхэнд тарааж өгнө. Өчнөө 100 төгрөгөөр нэмчихэд тэгээ ганцхан 100 цаасаар буулгаж хэнийг хуурч байгаа. Тэгээ буулгахтаа ганцхан 92 маркийн бензин 100 цаасаар буусан, бусд нь нэгч төрөөр буугаагүй. Дизель түлш буугаагүй, 95, 98 буугаагүй. Ерөөсө бүгд буугаагүй. Тэгээ хэнийг хуураад байгаа. Ард түмнийг
зүгээр нэг тайшруулах гэсэн, тархийг угаах гэсэн одоо энэ явааргүй болохмаасаа одоо болиул яасан юм бэ эрх баригчтай гэдгийг өнөөдөр энэ хөлийн байгуулалтад зориуд хэлэх гэсэн юм аа. Бидний тэр улс төрчиж талцаж тэр дотроо санал суудлаа булаацлах асуудал бол бүр 10 хэддэг асуудал шүү дээ надад чинь. Улс орны хувь зээний асуудал бол өнөөдөр нэгдүгээр асуудал байна. Дөрөвдүгээрт нь өнөөдөр доллар валютын ханш бүр хэмжээг алдлаа. Одоо 2640 орчим төгрөгийн ханштай байна. Энэ ханш сүүлийн нэг 10 хоног яг энэ дээрээ бол харин доктортой байгаад байна. Өшөө цаашаа одоо оны эц рүү тэгээ он гараад нөгөө цагаан сармаар гээд доллар валютын эрэлт ихсээд ирэхээр энэ одоо долларын ханш дахиад хэд хүртэл галзуурахыг бол хэлж мэдэхгүй байна. Нөгөө мөнгөний бодлого хариуцж явах хэвээр Монгол банк өнөөдөр юу хийж байна? Баахан том хүн ойлгохгүй баахан теорем гаргаж тавьчихаал баахан олон улс дотоодын зах зээлийн үзүүлэлт статистик үзүүлэлт юм гаргаж тавьчихаал хинч ойлгохгүй хэлээр баахан тайлбар хийчихээд ингээд суугаад байгаа байхгүй юу? Яагаад ард түмэндээ ойлгомжтойгоор яагаад энэ доллар валютын ханш өсөж байгаа асуудлыг одоо тайлбарлаад өгч болдгүй нэгдүгээр бүр одоо тэрийг барьж чаддгүй маа гэхэд. Өнөөдөр зүгээр л одоо шолоогоо хэлэхэд бол өнгөрсөн онд дундад цалингаараа 300 орчим доллар худалдаж авч болдог байсан бол одоо энэ жил 200 доллар хүрэхтэйгүйтэй худалдаж авах хэмжээний цалин авчихна. Энэ валютын ханшаас ч болоод хүмүүсийн цалин хадгаламж маш олон одоо материалын хохирол бол бодит байдал болчиход байна шүү дээ. Зүгээр цалин дээр жишээ авахад л дундад цалинтай иргэдийн хувьд бол жишээ нь өнгөрсөн оноос хойш 100 орчим доллараар хохирол амсчаад 100 орчим доллараар. Тэгэхээр ийм байдал дээр байгаа учраас бид өнөөдөр энэ одоо хэвлэлийн багварал хийж таавхандаа бодит тоо баримтуудыг тарааж эрх баригчдад аль биесний шаардлага өргүүлж энэ одоо асуудлыг тавья гэсэн. За бас нэг зүйлийг нэмж хэлэхэд бол Арс намын 9-р их хурал хуралдаж Арс намын 9-р их хурлаас бид одоо их хурлын төлөөлөгчдийн мэдээллийг гаргаж өчигдөр Монгол улсын их хурлын дарга Монгол улсын ерөнхий сайд одоо инкол төрөлсөх нарт албан шаардлага ол хүргүүлсэн. За энэ мөн одоо хил мэдээллийн хэрэгслүүдээр одоо тавигдж байгаа. Энэ шаардлагад бид бас яг энэ одоо асуудлуудыг бүгдийг тусгасан байгаа. Ер нь улс төрийн аль болох тогтвортой байдал, улс төрийн тайван амгалан байдлыг эрхмэлж арчсан нам өнөөдөр хүртэл асуудалтай хүлээстэй хандж ирсэн. Бид аль болох нийгмийг бухимдуулахгүй байх, аль болох одоо ард иргэдийн дунд бухимдал янз бүрийн одоо эрсдлийг үүсэхгүй байх энэ байр суурин дээр явж ажиллаж ирсэн. Өнөөдөр эрх баригчид өөрсдөө нийгмийн амгалан тайван байдлыг алдагдуулж байна. Өөрсдөө тогтвортой байдлыг алдагдуулж байна. Өөрсдөө халаас илгээ хийж байна. Өөрсдөө өнөөдөр Монгол төрийн бодлогыг үндсэнд нь одоо жолоо цулбуурын бол ямар ч залуур чиглэлээр байхгүйгээр ингээд тавиад дутсан. Ингээд явж байна. Тийм учраас бид өнөөдөр энэ одоо шаардлага мэдээллүүдийг хийж байгаамаа. За 18 оны 9 сарын 14-ний өдөр Монгол Улсын ерөнхий сайдад энэ гадаад өртөө холбоотой асуулгыг би одоо Арс намын бүлгийн гишүүд тавьсан. За 10 сарын 11-ний өдөр одоо хариу гэдэг нэг альбомтод ирсэн. Тэгээ тэрийг хилцүүлэх шаардлагатай гэж одоо шаардлага тавьсан. Өнөөдөр хүртэл үндсэндээ 3 сар гаруй хугацаанд нөгөө улсын их хурлын дэгийн тухай хууль мөл бүх юм байхгүй шүү дээ. Одоо л энэ их хурал дээр явж байгаа ажил байхгүй. Засгийн газар нь хуулиа мөрдөхөө байсан. Тэгээд энэ одоо хилцүүлгийг бол өнөөдөр хүртэл хийгээгүй явж ирж байгаа. Тийм учраас энэ өөрийн асуудлаар манай хэвлэл мэдээлэл иргэдийн хувьд бол тодорхой ойлголт мэдээлэлгүй явж байгаа. За үндсэндээ бол Монгол Ардын нам бол засгийн эрх аваад Чингис Самура бондын нийлбэрийн дүнгээс их хэмжээний өр тавьжээ. За сая 500 сая доллар нэмж өр тавьсан. Ингээ үндсэндээ 2.6 жил засаглахдаа 4 тэрбум долларын гадаад өрийг нэмэгдүүлсэн байна. 4 тэрбум доллар. Тэгээ энэ долларын одоо үр дүнд юу хийвэ? Ямар бүтээн байгуулалт хийв? Ямар хөрөнгө оруулалт хийвэ гэдэг энэ мэдээлэл өнөөдөр
огт байхгүй байгаа. 2.6 жил эрх баригчид шилэн дансны тухай хуулийг нэг ч өдөр хэрэгжүүлсэнгүй. Хэрвээ шилэн дансны хууль хэрэгжижсэн бол энэ олон авилгал хийх ахиуллын асуудал, энэ жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн одоо эдсэн уусан гээд энэ олон асуудлууд өнөөдөр магадгүй одоо бүрэн биш юм гэд тал хувь нь гарахааргүй ийм одоо нээлттэй байх хэрэгтэй байсан. Харамсалтай нь эдгээр өнөөдөр ийм одоо байдалд орчоод ингэ байж байгаа. За 16 оны Монгол Улсын нийт гадаад дөр 16 оны 6 сарын 30-ны өдөр 24 тэрбум 24.2 тэрбум ам.доллар байсан. Яг одоо сонгуул болоход 2016 оны 6 сарын 30-ны өдөр. Өнөөдөр 2018 оны 6 сарын 30-ны байдлаар 27 тэрбум 745 сая долларт одоо хүрч бараг 3.5 тэрбум ам.доллараар өссөн. Сая 500 сая одоо ам.доллар дахин нэмэгдэж хөгжлийн банкны зээл ингээ үндсэндээ 4 тэрбум ам.долларыг гадаад өрт нэмэгдсэн байна. Энэ одоо 2 жил гарангийн хугацаанд. За 16 оны 2 дугаар улиралд Монгол Улсын засгийн газрын нийт өр 16 их найд 612 тэрбум төгрөг байсан бол 18 оны 2 дугаар улиралд 21 их найд 83 тэрбум төгрөг болж даруй 4 их найд 471 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн ийм дүнтэй байна. Үүгээр зогсохгүй 2017 онд 2 их найд 711 тэрбум, 2018 онд 2 их найд 400 тэрбум төгрөгийн алдагдaltaй төсөв өргөн барьж батлуулсан. Сангийн сайд 2019 оны төсвийг жигсэн 1 их найд 913 тэрбум төгрөг байхаар тооцож оруулж ирсэн. Энэ нь Монгол Улсын түүхэнд анх удаа төсвийн алдагдал 3 жилийн нийлбэр дүнгээр 7 их найд төгрөг болж байгаа. 7 их найд төгрөг. 2017, 2018, 2019 оны 3 жилийн төсвийн алдагдал нийлээд 7 их найд төгрөг болж байгаа. Ийм хэмжээний өрийг өмнө аль ч засгийн газрын үед үйлдвэрлэж байгаагүй маа. Өөрөөр хамгийн их улс төрчдөг улс төрийн хүчин өнөөдөр Монгол Улсын эдийн засаг тусгай тогтнолын аюулгүй байдалд бодиттойгоор аюул зан зочруулах хэмжээний өрийг ирээдүйн хойч үедээ үйлдвэрлэж, өвлүүлж, үлдээж байна. Хүн болгонд одоо 40 сая төгрөгийн өртөө боллоо Монгол орныг өрн живүүллээ гэд нөгөө өнгөрсөн 12-оос 16 онд өдөр болгон ууйлгнан дугардаг байсан Монгол ардын нам өнөөдөр өөрсдөө өрийг бол мөн гайхамшигтайгаар үйлдвэрлэж байгаа. Бүр бахархмаар. Тийм учраас энэ асуудлыг бид одоо хүндэд тавьж байгаамаа. Тэгэхээр одоо гадаад төр дээр нэмээд энэ өрийн асуудалтай холбоотойгоор нарантай дараа та бүхэнд бас товч мэдээлэл хийнэ. Дараа нь бүрдэрж дараа бас энэ хятадын дөр холбогдлолтой бас нэг товч мэдээлэл хийн. За та бүгдийн энэ өдрийн амгалан алтгая. Сая намын даргын өгсөн мэдээлэл төр нэмээд хоёр зүйлийг хэлье гэж бодож байна. Ер нь бол төсөв санхүүгийн хувьд энэ засгийн газар хамгийн таатай төсвийн орлого бараг 1.5 их найдаар давж биелж байгаа ийм таатай орчинд ажиллаж байгаа хэдий ч улсынхаа хуримтлалыг тухайлах юм бол ирээдүйн өв сангийнхаа хуримтлалыг үүсгэх тал дээр ямар ч одоо ажлыг хийж чадсангүй, хуримтлал хийж чадсангүй. Дээр нь улсын валютын гадаад валютын нөөцийг нэмэх тал дээр дөрвтэй одоо бас ажиллаж чадахгүй байна гэж үзэж байгаамаа. Тэгээ нэг хит хитэн тоог хэлье. Яг энэ цаг үе дээр бид гадаад валютын улсын нөөцөө нэмж хуримтлуулах ямар их шаардлага байгаа дээр анхаарч энэ засгийн газар ажиллахгүй байна. 2018 он гэхэд бид нар 2019 он гэхэд саяны хэлсэн их өрүүдээс 1.4 тэрбум ам.долларын гадаад зээлийг төлөх үүрэгтэй. 2020 онд 3.3 тэрбум ам.доллар, 2021 онд 1.4 тэрбум ам.доллар, 22 онд 2.7 тэрбум ам.доллар, 2023 онд 1.9 тэрбум, 24 онд 1.5 тэрбум гээд нийтдээ 12.2 тэрбум гадаад ам.доллараар илэрхийлэгдэж байгаа гадаад өрийг бид төлөх ёстой. Тэгэхээр энийг төлөхийн тулд бид одооноос баг багаар хуримтлуулж гадаад валютынхаа улсын нөөцийг одоо бүрдүүлж явах ёстой. Валютын сангийн хэлж байгаа тооцоогоор жилд хамгийн багадаа 3.2 тэрбум ам.доллараас баггүйгээр гадаад валютынхаа улсын нөөцийг байлгаж жил болгон нөөцөө нэмжихгүй бол та нар гинтхэн энэ их өрийн дарамтанд орно шүү гэдэг ийм анхааруулгыг өгж байгаа. Харамсалтай нь энэ засгийн газар Монгол банк энэ дээр гар нийлж ажиллаж чадахгүй байна.
валютынхаа экспортын орлогыг нэмдэг олон төрөл тэр бусад салбарууд руугаа дөрвтэй хөрөнгө оруулалт хийж чадахгүй байна. Сая улсын төсөв баталгахад өнгөрсөн жилийн хөрөнгө оруулалт 800 гаруй тэрбум төгрөгт одоо хийгдэжсэн бол 600 гаруй тэрбумаар нэмэгдэж 1.2 их найт төгрөгийн хөрөнгө оруулалтыг сая тавьсан. Энэ бол валютын сантай нөгөө тохиролцсон хөтөлбөрөөч зөрчөөд хийж байгаа юм үйлдэл болсон. Иймэрхүү унхаагүй, ухаангүй үйлдэлс чинь болоод нөхцөл байдал бас их хүнд болж байгааг би хэдэн тоогоор хэлье гэж бодож байна. Ер нь Монгол банкнаас их хэмжээний валютыг зах зээл дээр нийлүүлэх шаардлага гарч ирж байна. Яагаад тэгэхээр экспортын орлогоо нэмэгдүүлэх засгийн газрын бодлого нь үйл ажиллагаа нь хэрэгжихгүй байгаа учраас Монгол банк аргагүй эрхэнд одоо ханшийг барих гэж бараг 1 тэрбум ам долларыг интервенц хийгээд байхад ханшаа барьж чадахгүй өнөөдөр ямар нөхцөл байдалд орсон байгаа вэ та бүхэн мэдж байгаа. Тэгтэл ийм шаардлага байсаар байтал валютын сангийн одоо валютын сангаас ийм шаардлага тавиад байхад энэ дээр дөрвтэй арга хэмжээ авч чадахгүй байгаа учраас хөтөлбөрийн хүрээнд бол 19 оны 1-р улиралд тэгэхэд гадаад валютын нөөцийг өнөөгийнх нь хэмжээнээс 500 сая хам доллараар нэмэгдүүл 3.7 тэрбумд хүргэе гэдэг юм шаардлагыг тавьсан. Энэ шаардлагуудаа биелүүлэхгүй учраас валютын сангаас орж ирж байгаа нөгөө тохиролцсон гадаад санхүүжилтөнд зогсох ийм эрсдэл үүсээд байна. Одоогоор 400 гаруй сая ам доллар орж ирэх ёстой. Гэвч энэ засгийн газар шаардлага биелүүлэхгүй байгаа учраас олон улсын валют одоо байгууллагууд ч гэсэн Монгол улсын засгийн газарт итгэх итгэл нь алдарч эхэлж гэнэ үү гэж харагдаж байгаа. Тийм учраас эрх мэдлийнхаа төлөөх энэ зөрчилдөөн тэмцлээ нам дотроо хийгээд ер нь улс орныхаа эдийн засаг хөгжлийн дараачийн асуудлуудыг илүү одоо нэн тэргуунд авч үзэхгүй бол энэ Монгол улс чинь төрийн удирдлагын алдах нь байна шүү гэдгийг бол хатуу хэлмээр байгаамаа. За гадаад өрийн хэмжээ нэмэгдэх нь бол улс орны эдийн засгт сөргөөр нөлөөлдөг. Тэр дотроо одоо нэг улсаас гадаад өрийн хэмжээ нэмэгдэх нь бол үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол бол сөргөөр нөлөөлж байгаа. Та бүхэн нэг жишээ мэдэх бах. Бүгд найрамд Хятад улс Тажикстанд зээл өгсөр байгаад дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 50-аас дээш шоу гарсан. Энэгээ төлж чадахгүй Тажикстан уулын бадагшаанд одоо тодорхой газраа өгсөн тэнэлгөө цэрэг оруулсан. Тэгэхээр Монгол улсын одоо бүгд найрамд Хятад улсаас Монгол улсад өгж байгаа зээлийн хэмжээ бол өнөөдрийн байдлаар бол 33% хүрсэн байгаа. Ер нь бол Японоос өгж байгаа олон улсын валютын сангийн дэмжлэгтэйгээр олон улсаас өгж байгаа зээлүүдийг өнөөдөр бол өгөхгүй гацаанд орсон байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа энэ нэг улсаас зээл авах асуудлыг бол хязгаарлах нь зүйтэй гэж хэлмээр байна. Тэгэхээр бүгд найрамд Хятад улсаас засгийн газар нийтдээ 1 тэрбум 285 сая долларын зээл авсан. Гэрээг байгуулсан их хурлаар батлагдсан. Монгол банкны swap 15 тэрбум юан буюу 2 тэрбум 181 сая доллар төрлөө. Хөгжлийн банк 162 сая долларын зээл авсан. Ингээд нийтдээ 3 тэрбум 628 сая долларын зээлийг бүгд найрамд Хятад улсаас авсан байна. Энэ нь дотоодын нийт бүтээгдэхүүний яг 3.1 буюу 33% хүрлээ. Тэгэхээр энэ бол аюулын харангаыг бид нарт дилдэж байна. Тэгэхээр өнөөдөр бол засгийн газар Монгол банк энэ нэг улсаас авч байгаа зээлийн хэмжээ үндэсний аюулгүй байдлын тусгаар тогтнолд асуудалд хүрэхээр хэмжээнд хүрсэн тэр тухайн нөлөөллийн судалгааг огт хийхгүй байна. Энийг ард түмэнд мэдээлэхээс айж байна. Тийм учраас ер нь бол энэ гадаадаас зээл авах улс орнууд зээл өгөхгүй байгаа энэ нөхцөлд урд хөшөөс зээл авах асуудлыг бол дахиж ярихгүй шүү гэдгийг бас ардсан намын зүгээс анхааруулж байна. За энд байгаа. За энэ өртөө холбоотой асуудал дээр асуулт байвал хариулаад тэгээд дараа нь агаарын бохирдлын мэдээллийг даахад бас өгье. Асуулт байна уу? Яг сая ярьсан өр авлахтай холбоотой асуудлаар. За байхгүй бол агаарын бохирдлын талаар бас тааханд товч мэдээллийг хий. За өнөөдрийн байдлаар Улаанбаатар хот дэлхийн агаарын хамгийн бохирдолтой хотуудын эхний байрч жагсаж байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тогтоосон стандартаас 2-оос 7 дахин их ийм бохирдолтой болсон байна. За агаарын бохирдлын урагшаар иргэдийн дундаж наслалт багасхаас гадна уушгины хорт авдар 38%, цус харуултын 36%, зүрхний чигдээсийн 29% шалтгаан болж байгаа төдийгүй
0-5 насны хүүхэд жирэмсэн эхчүүдэд маш сөргөөр нөлөөлж байгаа гэдгийг мэргэжлийн байгууллагууд сэрэмжлүүлсээр одоо ирж байна. За өнөөдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөснөөр Монгол улсын хувьд бол энэ тоосон зур агаарын бохирдол бол 6-аас 10 дахин одоо өндөр байна гэдгийг бол анхааруулж байгаа. Тэгээ ийм нөхцөлд бол яаралтай авах арга хэмжээ, уялдаа холбоо үр дүнтэй ажлыг бодитойгоор хийхийг одоо эргээд тоо баримт судалгаа бүгд аль аль талаас анхааруул шаардж байна. Харамсалтай нь өнөөдрийн засгийн газар энэ тал дээр дөрвөлтөө нэг ч алхам хийхгүй байна. Үндсэндээ бол өнөөдөр одоо сандал ширээ эрх мэдлээ булаацалдаж албан тушаалтнуудаа халж сольж байгаа ийм л үйлдэл хийж байгаа болохоос биш яг Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр иргэдийнхээ эрүүл мэнд аюулгүй байдлыг хангах чиглэлээр яг дөрвөлтөө одоо томоохон одоо арга хэмжээнүүдийг авахгүй байна. Би түрүү хэлсэн яг ийм одоо эдрээтэй ачаалтаа цаг үе жишээ нь өнөөдөр Улаанбаатар хотын удирдлага солигдож явах жишээтэй. Тэнд Улаанбаатар хотын утаа биш сандал ширээ эрх мэдэл албан тушаалаа нэг хэсэг нь хадгалж үлдэх гэсэн нөгөө хэсэг нь одоо албан тушаалаа яаж ахиулах уу гэдэг ийм л тэмцэл өнөөдөр Улаанбаатар хотод явагдаж байна. Тэгээс тэнд иргэдийн одоо энэ эрүүл аюулгүй байдал дээр анхаарч байгаа асуудал алгаа. Би түрүү хэлсэн одоо энэ зөвшөөрөгдөх хэмжээнээс хэд дахин илүү өндөр хэмжээнд агаарын бохирдол байгаа учраас тэр соос буюу дуут тохио одоо өнгөрсөн 3 хоног дараалан дугарлаа. Энэ бол өнөөдөр бодит аюулыг бол одоо зарлж байгаа ийм тохио. Харамсалтай нь энийг анхаарч байгаа нэг ч төрийн хариуцлагатай эрх мэдэлтэй албан тушаалтай алга байна гэдэг бол энд хэлмээр байна. За мөн дан ганц хүүхдүүд биш өнөөдөр энэ агаарын бохирдлоос болоод одоо жирэмсэн эхчүүд маш ихээр хордож байна. Аймгүй одоо үр зулбах ийм одоо асуудлууд сүүлийн тоо статистикаар өссөн дүн гарч байна. За өндөр насны ахмадуудын хувьд бол маш их одоо өвчлөл тэр одоо даралт ихсэх харвах гээд эрсдлүүд бол маш их нэмэгдэж байна гээд үндсэндээ бол одоо иргэдийн маань нийт үзүүлэлтийг аваад харах юм бол нийтээрээ дархлаа илт суларсан эрүүл аюулгүй орчин алдагдсан ийм нөхцөл байдал үүсчээд байгаа маа. Тийм учраас өнөөдөр энэ зөвхөн Улаанбаатар хот биш. Ер нь төвс суурин газрууд бүгдээрээ агаарын бохирдолтой болоод эхэлсэн. Аймгийн төвүүд дээр өнөөдөр зарим аймгийн төв бол Улаанбаатараас дутхааргүй агаарын бохирдолтой болсон. Тэгэхээр энэ асуудал дээр бид өнөөдөр анхаарах цаг болсон. Энэ одоо эрчим хүчний одоо бааз суурай нэмэгдүүлэх өшөө одоо энэ хэрэглээг өөрчилж зөв хэрэглэн шилжих гээд маш олон арга хэмжээ авах боломж байна. Харамсалтай нь алийг ч хийхгүйгээр барахгүй бүр оролдохгүй байгаад үнэхээр одоо арс намын зүгээс санаа зовж байна. Тийм учраас бид өнөөдөр энэ агаарын бохирдлын асуудлаар эрх баригчдад анхааруулга өгье. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ чиглэлээр бид одоо цаашдаа зүгээр сууж чадахгүй. Бидний хүүхдүүд, бидний эргэн тойронд байгаа бүх хүмүүс хордож байна. Өнөөдөр энэ агаарын бохирдол бол ямахаар одоо хором хормоор хүний аймнаас эрүүл мэндийг идэж байна. Тийм учраас энэ төр засаг энэ дээр өнөөдөр анхаарч одоо анхаарал тавьж ажиллах цаг болсон. Яагаад чимээгүй суугаад байгаа? Яагаад арга хэмжээ авахгүй байгаа? Өнөөдөр энэ дээр тайлбар өгөх цаг болсон гэж мэдж харж байна. Тийм учраас энэ талаар арс нам шаардлага тавьж байгаа. За мөн энэ дээр манай наранты даргаас товч нэмэлт мэдээллийг та бүхэнд өгнө. Жил болгон үйл болохоор асуудлыг ярьж эхэлдэг. Тэгээд үр дүн байдгүй. Өнгөрсөн 2018 оны 1-р сард улсын хурал дээр энэ асуудлыг яриад тодорхой чиглэлүүдийг засгийн газар өгсөн 02 дугаар тогтоол гаргасан. Энэ тогтоол дээр авч хэрэгжүүлэх олон арга хэмжээг жагсааж бичсэн. Энэний хэрэгжилтийг хангах үүрэг нь бол засгийн газарт байгаа. Ер нь бол засгийн газар улсын хурлаас баталсан хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангадаг энэ үүргээ бол мартсан. Засгийн газрын их хурлаа ажлаа тайлагнадаг энэ юм бол алдагдсан. Ийм л төрийн удирдлага бол алдагдчихад байгаагийн илрэл бол зөвхөн энэ дээр байгаа. Хоёрхан зүйлийг хэлээ. Маш тодорхой чиглэлүүдийг өгсөн. Нийслэлээс хөдөө орон нутг руу шилжиж нүүх иргэдийн хөдөлгөөний санаачлагыг дэмжиж, энэ чиглэлээр засгийн газар дөрвтэй арга хэмжээ аваа гэсэн энэ талаар юу ч хийгдээгүй. Дагуул хотуудыг бий болгоё гэсэн. Энэ дагуул хотуудыг байгуулах тал дээр засгийн газар ямар ч ажил хийгээгүй өнөөдөр хүрж байна.
төрийн зарим байгууллагууд одоо ихтэй сургуулиудыг Улаанбаатараас гаргах энэ ажлыг дөрвтэй зохион байгууллаа гэсэн тэр ажил ерөөсөө хийгдээгүй. Иргэдийг орон сууцлуулах замаар гэр хорооллыг одоо багасгах, утааг багасгах үндсэн гол энэ чиглэлдээ ямар ч ахиц гараагүй. Өнгөрсөн 12-аас 16 онд 84 мянган хүнийг орон сууцтай болгож исэн бол одоо жилд нэг 4 мянга хүрэхгүй хүнийг л орон сууцтай болгож байна. Ийм замаар тэмцээд бол угаасаа энэ утааг бууруулах тал дээр амжилт олохгүй. Энийг удирал тутам сар болгон тайлагнаж одоо үр дүнгийн тооцож ажиллажээ гэдгийг байнгын хороонд даалгасан. Байнгын хороо ганц удаа 5 сард нэг удаа авч хэрэгжүүлээд нэг юм тогтоол гаргасан. Энэ хэрэгжидэггүй хууль бэлдэггүй тогтоолоор Монгол дүүрсэн байна. Хизээ энийгээ хэрэгжүүлдэг болох вэ гэдэг дээр гүйцэтгэх засгийн байгууллага нь ажил хариуцж байгаа хүмүүс нь ажиллаж эхлэхгүй бол Монгол төрийн ажил явхаа байсан байна гэдгийг нэмж хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. Асуулт байна. За. Асуулт асууя. Тэр их хурл бол 2 удаа зөвлөмж гаргаж утааны эсрэг ажиллахыг одоо засгийн газарт үүрэг болгосон. Энэ хугацаанд бол засгийн газар нь ямар ч ажил хийсэнгүй. Нэгэн ажил санаачилсан тэр нь яндагийн шүүлтүүрийн асуудал байгаа. $200-оор 100 мянган айлд одоо суулгах тухай асуудал байсан. Энийг явж байгаад яагаад зогссон бэ гэхээр ерөөсөө энэ эрчим хүчний асуудлаасаа болж зогссон. Намар та бүхэн бүгдээрээ санаж байгаа бах. Тэг зогсолт Улаанбаатар даяар явсан байгаа. Тэгэхээр энэ судалгаагаа засгийн газар нарийн сайн хийж чадаагүй. Өөрөөр хэлбэл нэг шүүлтүүр нэг цагт 3 кВт цагийн одоо эрчим хүч хэрэглэхээ. 100 мянган одоо шүүлтүүр бүгдээрээ хэрэглээд ирэхээр энэ одоо эрчим хүч шууд унах юм байна гэдгийг хизээ хойно мэдснийхаа дараа энэгээ татсан. Тэгэхээр засгийн газар энэ өөрсдөө энэ хийж байгаа ажилдаа ганцхан ажил хийсэн дэр ганцхан ажил нь судалгаагүй байж байгаа. Тэгээд хамгийн сүүлд нь одоо эрчим хүч нь дийлэхгүй байна гэдэг тэр шалтгаанаар л унж байгаа. Тэгэхээр энд ер нь бол засгийн газар өнгөрсөн хугацаанд нэг ч ажил хийгээгүй гэсэн үг. За асуулт байлаа. Эрдэнэ дараас юм асууя. Та онд нийслэлийн хуралд одооны ерөнхий менежер гант өмөртэй 2 бүлгийн дарга гэдээ үзэж тарж явхад утаа ийм төлөвтэй болох нь байсан шүү дээ. Тэр үед хотод байхад ямар санаачлаг гарч ийлээ. Эргээд нэг дурсамж ярьчээч. Хоёрт нь та 2004 онд сонгогдоод жил эртээ маха эзний дараа тангаргаа өргөж гишүүн болсон. 2007 оноос хойш өнөөдрийг хүртэл 164 тэрбум төгрөг утаанд тавиад тутчээ. Энэ хугацаанд та сайдч байсан, гишүүнч байсан, намын дарагч боллоо. Тэгэд сөрөг хүчийн яг юм барьж явах зөвл байх л та. Гэхдээ хамтарч хийгээд хамтарч бодлого гаргаад явсан юм чинь нэг рүүгээ ингэж устцаад ах хэрэг байсан юм. Үр дүн адилхан, бурууг адилхан төлөөлд. За 96 он их эртний юм ярьж ах шиг л да манай програм. 96-аас 2000 оны хооронд бол манай нийслэл бол цөөнх байсан. Нийслэлд олонх нь бол одоогийн Монгол Ардын нам олонх засаглаж байсан. Тэр үед бол агаарын бохирдолтой тэмцэх асуудал дээр бол олон бас үр дүнтэй ажил хийх санал санаачлагууд гарч ирсэн. Одоогийн шиг зүгээр суудаг байсан гэдэг бол хэлмээр байна. За 2004 он биш л дээ 2008 оны сонгуулиар би сонгогдож орсон. За тэгээд 3 дахь удаага сонгогдоод ажиллаж байна. За улсын их хурлын гишүүнийхээ хувьд хийх ёстой хууль санаачлах, одоо батлуулах, хуулийн хэрэгжилтний ялтай байх энэ ажил дээр бол би өөрийнхөө одоо хэмжээнд бол хангалттай ажиллаж ирсэн гэж харж байгаа. За эвсэл бүлэг намын одоо төвчний асуудал ярьж байгаа бол 2008-аас 2012 онд хамтарсан засгийн газар байж ажилласан. Таны хэлээд байгаа одоо тэр хамтраад юм хийя, бүтээе гэдээ явсан. Харамсалтай нь болоогүй. Ингээд Арс нам бол 11 онд баха эзлэн засгийн газраас гарсан. За 2012-оос 2016 онд Арс нам тэргүүлсэн эзлэн засгийн газар ажилласан. Арс нам бол олон гол чадаагүй шүү дээ. Олоолаа байсан. Бусад намуудтай нийл засгийн газар байгуулж ажилласан. За мөн хугацаанд харин харьцангуй их хэмжээний ажлыг бол хийсэн. Түрүү манай нарантай дараах хэллээ. Ипотекийн зээлийн хүрээнд бид агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр иргэдийг орон сууцч болох чиглэлээр бол энэ одоо яриад байгаа тэр нөгөө Чингис бонд, Самура бонд гэдэг энэ
одоо олон тэрбум төгрөг идцэн утсан юм шиг. Яг үнэндээ бол яг энэ чиглэл рүү хийсэн санхүүжилт үр дүнтэй байсан учраас 84 мянган айл орон сууцнд орсон. Энэ бол маш олон яндан утаа гаргахгүй болсон гэсэн үг. Хэрвээ яг энэ одоо эрчмээр явсан бол өнөөдөр өнгөрсөн 3 жил зүгээр дунджаар жилд 60 мянган айлыг орон сууцчлуулаад явсан бол өнөөдөр Улаанбаатар хотын гэр ороллолтой тэнцэх хэмжээний айлыг бол орон сууцнд оруулах боломж байсан. 240 мянган айлыг орон сууцчлуулах боломж байсан. Харамсалтай нь өнөөдөр жилдээ 3-4 мянган айлал ипотекийн зээлд арын үрээ хаалгаар орж байна. 20 гаруй мянга гэж одоо миний авсан мэдээлэлээр зарим нь бас 60-70 мянга гээд маш олон мянган айлын борлогдог орон сууц өнөөдөр байж байна. Учир шалтгааныг судлаад үзэхээр нөгөө зээлийн их усэр байхгүй, ипотекийн зээлд хамрагдах боломж байхгүй учраас иргэд энэ одоо орон сууцнд орж чадахгүй байна. Тэгэхээр би энд өнөөдөр нэг зүйлийг хэлмээр нь юу гэхээр хин нэг л ус цацж байгаа юм ерөөсөө байхгүй. Өнөөдөр 2016 2012-оос 16 онд өнөөгийн эрх баригчид тухайн үеийн Арс намын тэргүүлсэн 9-ийн засгийн газрыг өдөр шөнөгүй шүүмжилдэг байсан. Тэгсээр байгаад 16 онд өөрсдөө маш олон одоо амлалт бүхий маш гоё одоо мөрийн хөтөлбөр дэвшүүлж үнэлэхгүй ялалт авсан. Өнөөдөр Монголын ард түмэн Монгол ардын намд хангалттай ихтгэл үлээлгсэн 65 суудал өгсөн. Ингээд энэ одоо нөхдийг бол Монгол орныг одоо маш сайхан хөгжүүлнэ гэж итгэж найдаж итгэл өгсөн. Бид 2 жил гэртээ түрүү хэлсэн аль болох тогтвортой байдлыг нийгмийн эмх замрааг байдлыг үүсэхгүй байх, амгалан тайван байдлыг хангах энэ зорилтоор бид аль болох улс төрийн одоо үйл ажиллагааг тайван одоо зөвшөөрлөлийн замаар явуулах энэ зарчмыг барьж ажиллаж ирсэн. Одоо бол юмд хэмжээ байдаг бид ямар ч хэлсэн одоо сөрөгчнийхээ ажлыг бол идэвхжүүлэх зайлшгүй шаардлага байна гэж харж байгаа. Тийм учраас өнөөдөр нэвлэлийн байгууллага хийж байгаа маа. Тэрнээс биш хэн нэгэн л устсаж байгаа юм байхгүй шүү уучлаарай. Алтан дорнод Монголын Гамболд гэж хүн таны намын дорилгожиг үеж хүний данс руу дүүгийнхэн данс руу 4 сая Америк доллар хийсэн гэдэг ийм мэдээллийг өгсөн. Баярцогт гишүүнийг таны нам ахуулын хэрэгтэй холбогдсон учраас нөгөө дансанд мөнгө байсан түүнийг нотолж чадахгүй байсан учраас намаасаа хөөсөн гэдэг ийм зүйл ярьсан. Дорилгожиг гишүүний хөөхөн. Өнөөдөр нэгдүгээрт дорилгожиг гэдэг хүн бол ямар нэгэн улс төрийн хариуцлагатай сонгуульт албанд шаа одоогор хашааг байгаа. Хоёрдугаар тэгвэл тэр мэдээлэл гэдэг байгаа одоо ямар нэгэн байдлаар хуулийн хэлтийн байгууллага шалгаж тогтоогоогүй байгаа тийм. Хин ч гэсэн нэг ийм цаас харуулад яриад чадна л та. Тэрий чинь гойгоо тэрий чинь шүү дээ уучлаарай. Тэрий чинь шалгадсан шүү дээ. Цагдаа, шүүх, прокурор гэдэг хуулийн хэлтийн байгууллагууд байгаа. Нэгэнд эзэнтэй баримттай материал гаргаж ярьж байгаа учраас тэрийг хуулийн хэлтийн байгууллага шалгах байхаа. Тогтоогдоод аянда гараад ирсний дараа бол бид нар одоо үнэхээр хууль бус үйлдэл хийсэн тогтоогдох юм бол бид нар улс төрийн одоо ямар нэгэн хариуцлага тооцох шаардлагатай гэвэл бид хариуцлага тооцно. За баяр цогтын хувьд бол офшорт одоо мөнгө байршуулсан. Тэрийг өөрөө хүлээн зөвшөөрсөн. Өөрөө хариуцлага хүлээж улсын их хурлын дэд даргаас хүртэл огцорч ирсэн ш та бүхэн мэдж байгаа. За. Улсын асуудлыг яаж шийдэж байгаа болоо? Намын дотоод асуудлаа. Таныг бас намаас мандатаар нэр дэвсэн учраас улсын их хурлынхаа гишүүний бүрэлдэхээс татгалзах хэрэгтэй гэсэн асуудлаас яригдсан гэж байна. Намын их хурлын дараагаар бол болд гишүүний өргөдлийг тусгаалan авч хэлснэ гэсэн одоо хүртэл хэлцээгөө хизээ хэлцэх бол. Өнөөдөр болд гишүүний өргөдлийг дундчдны намын байгууллага эхэлж авч хэлцэх ёстой. Одоогийн байдлаар болд гишүүн хан уул дүргийн Арс намын хороонд албан ёсоор өргөдлөө өгөөгүй байгаа. Тэгэхээр уг асуудал одоогоор яригдаг байгаа гэсэн үг. Өгөгдөөд асуудал яригдаад ирэх юм бол бид нар болд гишүүний намын гишүүнчлэн асуудлыг ярина. Түрүүний дорилгочтой холбоотой асуул. Энэ баримтыг нь бол одоо хэдэн жилийн өмнө хууль зүйн сайд Тэмүүжин гаргаж тавьжсэн шүү дээ. Өнөөдөр авилгал тэр хахуул юм уу одоо тэр мөнгийг өгсөн хүн өөрөө өгсөн гэж хэлчихлээ. Үнэхээр Монголд энэ хууль хяналтын байгууллага гэж байдаг бол энэ олон жилийн хугацаанд яагаад ийм баримттай данс руу орсон зүйлийг шалгахгүй өдий хүрээд дахиад та одоо тэр тогтоодог газрууд нь шалгадгийн байгааз тогтоогдоогүй хэрэг гэдэг ингээд яхаар Монголд ер нь энэ шудраг ёсны талаар ярих хэрэг байгаа юм уу? Хууль хяналт гэж байна уу гэдгийг. Гэхдээ отхоо би өөрөө хууль ажилтан биш шүү дээ. Би бол хууль тогтоогч. Тэгэхээр би өнөөдөр
нотлогдоогүй асуудлаар хэн нэгнийг одоо энэ тэгсэн байна гэж ярих хэрэг надад байхгүй. Хоёрдугаарт би хуулийн байгууллагын дотоод үйл ажиллагаанд оролцох хэрэг байхгүй. Зүгээр харин хууль зөрчиж байгаа нь илт байгаа асуудал дээр би шаардлага тавьж болно. Хууль хяналтын байгууллага энэ асуудлыг шалгаа, тогтоогооч, үнэн худлын тогтоогооч, ард иргэдэд нээлттэй мэдээллийг илт тод өгөөч гэдэг шаардлага бол тавьж болно. Энэ дээр бол бид ажиллахад бэлэн байгаа. Зүгээр ер нь бол ганц дөрвөлжөөтэй холбоотой 4 сая долларын асуудал биш. Маш олон одоо тэрбум төгрөгийн сая долларын асуудалтай холбоотой ийм одоо авилгын шинжтэй хэрэгүүд энэ тэндүү зөндөө байна. Өнөөдөр энэ асуудлыг ер нь шалгах тогтоох цаг бол болсон шүү дээ. Одоо жишээ нь хамгийн түрүүнд ярихад элт тод баримттай тоотой гараад ирсэн одоо жижиг дунд үйлдвэрлэлийн сангийн 90.4 тэрбум төгрөгийг аваад идчихсэн асуудал байж. Тэрийн дандаа өндөр албан тушаалтнууд. Гэх мэт ингээд ярих юм бол маш олон асуудлыг бол бид бас өнөөдөр шалгах тогтоох шаардлага байгаа. Энэ дээр хууль хяналтын байгууллага хуулийн хүрээнд ажиллах үүрэгтэй. Үндсэн хуулийн нэг заалтыг хэлмээр байна. Ер нь төрийн бүх шатны байгууллага түүний албан тушаалтнууд зөвхөн хууль дээдлэх зарчмаар ажиллах үүрэгтэй гэдэг ингээд үндсэн хуулиар заагаад өгсөн байна. Тэгэхээр Монгол төрд ажиллаж байгаа хямгаач байсан хууль дээдлэх зарчмаар ажиллах ёстой. Баярлалаа. Эрдэнэ гишүүнэ, Эрдэнэ дарга. Хөгжлийн банкнд орж ирсэн Чингис Самура элдв бондын зарцуулалтын асуудлыг хоёр их хурл, өмнөх их хурл шалгаад инээдрээ болсон. Тэр асуудал одоо яригдангууд зөрүүлээд ийм мэдээлэл хийж байгаа гэж хүмүүс хүлээж авна л да. Та энийг няцаагаач. Бас Нарантой гишүүнэ. Өдөрт 250 сая төгрөг төсөө хөтөлбөргүй бондууд алдаад байна хүнд нэгэд мэдээлэл хавтгай авсан. 13 оны 6 сард улсын хурлаар хэлэлцээд зөндөөлийн болж исэн. Чингис Самура бондын зээлийн хүүгийн төлбөрт үндсэн төлбөрт нь хүүгийн төлбөрт нь хэдийг төлж байгаа вэ гэдэг тоог хэлээд өгөөч. За ер нь хөгжлийн банктай холбоотой асуудал тэгээд нэмж асуусан сая өөрийн асуулт нэг өссөн манай Нарантай дарга хариулж байгаа. Төсвийн зарлагын дэдрон даргын хувьд бол хөгжлийн банкн дээр орж ирж байгаа асуудалд ямар түвшинд яаж яваа талаар бол илүү мэдээлэлтэй байгаа гэж бодож байна. За ер нь бол Чингис Самура бондын төлбөрт төлж байгаа хүүгийн дөнгө Монгол банк албан ёсоор гаргаж ирүүлсэн байгаа. Монгол банкны гаргуулж ирүүлсэн тоог би яг их материалаар нь өөрт чи яг мөнгөн дөнгөөр нь тодорхой хэлж өгье. Сард энэ бол нөгөө жилд арай өөр мөнгө төлцсөн байж байгаа. Тэгэхээр нийт одоо хөл дүнгээр нь би өөрт чинь гаргаад өгье. За нэг зүйлийг хэлж чадна. Чингис Самура бонд төлжсэн хүү одоо энэ хоёрыг солиод сүүлд гаргасан бондуудад одоо Греке бонд энэ сүүлийн бондууд төлж байгаа төлбөрөөс бол бага байсан. Яг бол тэр үед бондын хүү бол 5.5% орчимтай байсан. Одоо бол 8.97 гэдэг өөр өссөн байгаа шүү дээ. Энэ хэмжээгээр бол өндөр хүү төлж байгаа гэдгийг хэлье. Тэгээ тодорхой тоог нь би хүргүүлье. За баярлалаа. Тэгээд ер нь бол өнөөдөр бидний тавьж байгаа шаардлага бол ямар нэгэн улс төр юу гэдгийг илүү одоо асуудалгаа тавьж ярьж байгаа ш. Нийгэмд үүсэж байгаа улс төр эдийн засгийн гарцаагүй нөхцөл байдал дээр үнэлэлт хийж энэ асуудлыг өнөөдөр ярьж байгаа асуудлуудыг гаргаж тавьж байгаа шүү гэдгийг бас та бүхэндээ хэлье. За ингээд цаг зав гаргаж ирсэн хэдэн дэлийн ажилтнуудаа баярлалаа. Хэвлэмээ гурал дууссан.